Цаанаа Сита сургуулийн сурвалж засагч Жаргал сайхан байна. Миний Ситагийн сургуулийг сонсон шалтгаан гэвэл монголчууд цөөхөн тэгээд гадаад оюутнуудтай тулж харьцахад амар болохоор ярианыхаа чадварыг хөгжүүлэх зорилгоор Сита сургуулийг сонгосон. За намайг Дэмбэрия гэдэг. Ситаг сонгох болсон шалтгаан гэвэл хичээлээс гадуур activity ангууд нь free гэдэг болохоор надад таалагддаг. Тэгээд завтай жилүүдийн үедээ ер нь хэмжээнд нь оролцохыг хичээж байгаа. Байцгаана намайг Мөнхтөгийн Холон гэдэг. Би Европын боловсролын төвөөр агентлаг руу ирсэн. Сита коллежийг сонгож суралцсан оюутан байна. Анх Сита коллежийг сонгоход нөлөөлсөн хүчин зүйл бол Монгол хэл чинь тийм. Ингээ Монгол төлөвлөгчтэй чамаа ингээ бүх юм чинь чиглүүлээд өгнө гэсэн үгнээс анх Ситаг сонгож ирж ирсэн бол энэ миний амьдралдаа хийсэн зөв сонголтууд нэг байсан. Ситагийн ингээд багш нар хүүхдүүдтэй атуулж харьцдаг. Ингээд чи юу ч мэдэхгүй байсан ч чамтай ингээд транслайт ашиглаад болтгой харьцах гэж үзнэ. Яг хичээлээ маш сайн заадуулж ажилладаг. Ерөөсөө чамааг үлдүүлж тийм хоцроо гэсэн асуудал байхгүй. Тэгээд тийм болохоор ерөн би Ситаг сонгохондоо амар баярлагдав. Багш нар маш сайн туулж харьцаж хичээлийг маш сайн ойлгуулдаг. Тэгээд 7 хоног болгон шалгалт авдаг. Энэ бас нэг төрлийн маш сайн сорилт болж төгсөө миний хувьд. Намайг Хомгоцод гэдэг. Би Сита сургуулийг сонгосон шалтгаан маань болохоор хичээлийн байр нь том гоё, хавтай, орчин аягүй гоё. Тэгээд би тэгээд хүүхдүүд амар хайрцаг. Дээрэс нь багш нар нь их гоё болохоор энэ сонгосон.